Сэтгэл бид хоёр болохоор яг киноныхаа ийм залуу үеийг төлөөлүүлсэн дүрүүдтэй. Тэгээ миний дүрийн хувьд болохоор ийм жоохон айлын эрх дураараа охин байсан. Тэгээ ерөнхийдөө залуу үеийн ийм болчимгүй зан бас харуулдаг. Тэгээ амьдралын эрхээр ухаарж байгаа дүр байгаа. Тоглоход хэцүү тал юм уу гэхээр ер нь бол нэг яг миний үеийн миний насны дүр байсан болохоор тийм аим хүндрэлтэй асуудал бол байгаагүй. Тэгээл хамт олонтойгоо сайхан нэг нэндээ тусалж дэмжээл тоглосон доо. Миний хувьд болохоор анхны дүр байсан даач тэр юм уу? Ер нь л хүнд байсан миний насны дүр байсан ч гэсэндээ яг дүрээсээ би төсөөрхөн учраас яагаад ингэж байгаа юм болов? Ямар сайн юм бэ гэсэн бодол надад амар их төрсөн л доо. Гэтэ тэгээд хамт олонныхоо хүчээр дэмээр даваад гарлаа. Миний хамгийн сэтгэлд үлдсэн хэсэг гэвэл нэг ээж ах хоёртой орон дээр хэвтээд нэмэх тийм хөгжилтэй яриа өнүүлж байгаа хэсэг байдаг байхгүй юу? Гэтэ тэр ингээд нэг тийм хамгийн хүнд туссан сцен байсан. Гэтэ тийм амар ингээд харагдж байгаа байдал нэг тийм хүнд юм гонхтой биш хэрнээ тэр ингээд гуруулаа яг нэг тийм том орон зайгаар дутсан хэсэг байсан байхгүй юу? Аав гэдэг хүний орон зайгаар дутсан ингээд гуруулаа юм ажиглалтай байгаа юм шиг хэрнээ юм нэг ганцаардсан гуруулаа нэг хүнээр ингээд дутчихсан тэр мэдрэмж ингээд байсан болохоор юм сэтгэл илүү үлдсэн тийм сценс. Миний хувьд болохоор яг нэг тийм тодтгсон онцгойрсон тийм сцен бол одоохондоо байхгүй байна. Яг бүхэл сцен маань надад тийм ингээл дотроос маань ингээл байсан. Тийм ер нь бол илүү кино гэдэг бол ингээд ер нь амьдрах ёстой юм байна. Тэн дотор өөрөө орж амьдрах ёстой юм байна гэдгийг илүү сурсан да. Маш их зүйлийг сурсан, их туршлага хураасан, хуримтлуулсан тийм нэлээд урсамжтай сайхан байсан. Тэр юм залуу жүжигчтэйсэн болохоор ах хичнээс аягүй олон юм сурсан. Жишээ нь гэрэлтэй ажиллах, камертай ажиллах, гэрлэн доороо орж зогсох гэх мэтлэн текстээ яаж суулгах уу, яаж хаашаа харж хинт хандаж хэлэх үү, нүд хэр үнэн байх уу гэх зэрэгчлэн юм аягүй олон юм сурсан л да. Тэгээд бас манай хичээл дээр заана. Тэгээд юм туршлага болсон юм уу бид нэр илүү том юм туршлага болсон. Баярлалаа. Цааш тоо нурмал дээл өнгөрөмжлөсөн юм. За баярлалаа.